хамтаа үзэж тав. Манай студид боловсрол шинжилгээ ухааны яамны баг Шнегэл төлөөс шашин ярилцсан цагаар үргэлжилж байна. Өнөөдөр анхаар хамж удаа бүнд хөдөлгөөн хөтөлбөр шашин цагаар. За өрөм дэргийн үзэгчтэй манай хөтөлбөр. Шинжилгээ ухааны яамны төлөө үзэгчтэй хөтөлбөр шашин цагаар. За хөтөлбөртөө хамтаа үзэж тав хүн баярлалаа. Яг одоо манай студид улсын хурлын гишүүн хөтөлмөр нийгмийн хамгааллын сайд Булган Туяа ажиллаж байна. Ингээд танд өрөм дэргий. Өрөм дэргий. За баярлалаа. Тэгэхээр Улсын Анхны комисс өнөөдөр хуралдаа сая цагийн асуудлаар шийдвэрүүд гаргаж байна. За ер нь өмгөлжил таа уурчлалт нэлээд хүнд байна. Нийт нөөцлсөн өвснийхөө 80% хэрэгжилчлээ. 15,000 айл өрх цасан богдсон зам даваа нэлээд төвхтэй байна. Тэм учраас одоо иргэд хажуу нэгжүүдээс хандив цуглуулъя. Олон улсын байгууллагаас хандив цуглуулъя гэдэг энэ ажилд бас таны удирдах зам яамыг татаа оролцуулъя гэсэн чиглэл гаргаж байна л да. Зүгээр байгалийн гамшиг гэдэг бол хэлж ирэхгүй хийсч ирдэг гэж бид нар зөвтгдөг ч гэсэн хандлагаас нэлээ өөрчлөгдөж явах шиг байна. Жил болгон л өвөл болдог шүү дээ, тийм. Яагаад бэлэн биш байгаа юм? Мал ч малчтай хувийн өмч шүү дээ. За яг төрийн өмч хамгаалтанд байна гэж байгаа ч гэсэн. Тэгвэл малаа даатгуултаа малчтай гэдэг нэг юм агуулгаас яваад идэг. Тэр тань дэлтэр юу гэж боддог вэ? Ер нь бид нар монголчуудын одоо энэ уламжлалт нүүдэлчин тэгээ малчин энэ өв соёл ялангуяа өнөөдөр энэ дэлхийн уур амьсгалын өөрчлөлтөнд бас өөрөө ирэхгүй их өртөмтгий болж байна. За энэ нүг Монгол улс тэдэн жилийн өмнө нэгц үнцний байгууллагын онцгой байдлын одоо томхон хурл болж байхад бас хэлжсэн. Байгалийн гамшиг үлээс жилээс жилд нэмэгдэнэ. Хуучин одоо 40 50 60 жилд нэг удаа болдог байсан гамшигуудын тоо улам нэмэгдэнэ. За энэ бол ялангуяа Азад бол бүр улам их нэмэгдэх төлөвтэй байна. За өмнөд ядуу буурай орнууд бол нилээдгүй иргэдийн хувьд ч гэсэндээ улс орны хувьд ч гэсэндээ өртөн санхүүгийн хувьд бол иргэдийнх нь амжиргааны хувьд бол маш хүчтэй нэрвдэнэ. За үүнд бол хамгийн сайн тогтолцоо бол даатгалын тогтолцоо. За мөн үнийгээ дагаад бид нар онцгой байдлын бэлэн байдлыг хангах иргэдийг өөрснийг чадварчлах үүнд бэлтгэх энэ тогтолцоог бол бий болох ёстой гэдэг энэ асуудлаар үл ярьжсэн. Тэгэхээр өөрөө ирэхгүй бид нарын даатгалын тогтолцоог сайжруулахгүй бол бид алим болгон ингээл одоо хүмүүнлэгийн байгууллагаас тусламж гуйдаг одоо иргэдээс олон нийтийн зүгээс та энэ хүнд нөхцөл байдлыг хамтдаа даван туулахын төлөө хандид тусламж гуйдаг ийм байдлаар л авахд бол хэцүү. Хадвал одоо малын тоо толгой олж жилээс жил тус нэмэгдэж байна. Харамсалтай нь бас яг энэ уур амьсгалын өөрчлөлттэй холбоотойгоор зууд байгалийн гамшиг тоочсондөө жирэм жилээс жил тус нэмэгдчихийг хамтдаа байна. Гэхдээ манай яамны зүгээс бол бид нэр хүмүүнлэгийн байгууллагуудтай олон улсын байгууллагууд болон одоо Монголын үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүнлэгийн байгууллагуудтай хамтран ажилладаг. Тэгэхээр улаан цагаалмаагаас ахуулаад бидгээр эдгээр байгууллагуудтай зөвхөн одоо зуднаас гадна саяны болсон Банжир төвшд болсон дэлбэрэлтэн дээр хөдөлмөрийн хамгааллын ам бас хүмүүнлэгийн байгууллагатай хамтран ажиллаа. Үер усны бүхэл тохиолдолд хөдөлмөрийн хамгааллын онцгой байдлын ерөнхий газартай хамтран онцгой нөхцөл байдалд бол хамтран дэмжиж ажилладаг. Урт хугацаанд бол энэ бол одоо хамгийн зөв нь бид нар онцгой байдлынхаа чадварыг сайжруулах, за дэрэс нэмээд бид нар одоо даатгалын тогтолцоог сайжруулах бол хамгийн чухал хамгаалтын хэрэгсэл болно гэсэн. Цар тахал ковидын үед ч тэр за дэрэс нэмээд бид нар үүний өмнө валютын сангийн хөтөлбөрийн үед ч гэсэндээ тэр онцгой байдлын хүчин чадлыг нэмэгдүүлэх шинээр анги байгуулах нь ажлыг бол тасралтгүй хийжсэн. Та бүхэн санаж байгаа бол 17 18 онод бид нар энэ валютын сангийн хөтөлбөрийн үед төрийн албан агчдын тоог нэмэгдүүлэхгүй байна. Хоёр төрийн албан агчийн оронд тэтгэврт гарсан гэдэг юм уу энэ үед ганцхан төрийн албан агч нэмэж авна гэдэг ийм нөхцөл байдалтай байсан ч гэсэндээ хэдхэн салбаруудад өмнгийг бол дэмжижсэн. Тэрний нэг бол онцгой байдлын салбарт бид нар Белорусын техник тоног төхөөрөмжөөр за Польшийн хөнгөлөлттэй зээлээр Францын зээлээр хэмжлэн техник тоног төхөөрөмж өчн чадлыг бол нэлээдгүй нэмсэн. Харамсалтай нь энэ бол энэ онцгой нөхцөл байдлууд нэмэгдэт байгаа учраас энэ бол төвчин чадал нь бол хөрцөхгүй нөхцөл байдалтай байна. Сууд болсон жил хөдөөгөөс Улаанбаатар хотод ирж суурч байгаа малчтын та нэмэгдсэн байдаг. Өөрөөр мал нь хорогдохлоор хүн ялтчгүй тэгэл хотыг зорддог. За ирээд та газар бас болоход хэцүү учраас нааш орж ирээд ажилхан орлого хүмүүс нөгөө ажилгүйд л гэдэг юм бас давхар нэмэгддэг. Ядуурлал бас өсдөг. Сая ядуурлын түвшин бас зарлж ийлээ. Тэгэл бидний нөгөө яриад байгаа тий. Түгжрэл нэмэгддэг гэдэг. Нөгөө нийгмийн одоо асуудлууд нь суураараа ингээд бас бүгд л холбоотой болж таарах гэдэг нь л. Тэрийг өдөртөж одоо зангидах юм бодлого бол яам дээр явж байгаа. Зүгээр энэ чиглэлд яаж одоо бусад яамтайгаа шийдвэр гаргаж байгаа хүмүүстэй уялдаатай ажилт юм. Мэжилж байна.
Тэгэхээр бид нар айлхаар малчдыг бас аймаг орон нутагт нь дэмжих, за хөдөө орон нутагт амьдрах нөхцөл болцоог нэлээсэн хангаж хүсдэг. А тийм ч учраас зудны үед, онцгой нөхцөл байдлын үед төр засгаас дэмжлэг үзүүлэх хэрэгтэй. Яг бол өмнөх он жилүүдийг бид нар харахад зуд их болсон цаг үед нийслэл Улаанбаатар хот руу нөөж ирж байгаа малчдын тоо бол бүр оргил үед багы нэг аймгийн хэмжээний хүн Улаанбаатар хот руу нөөж ирчихсэн байдаг. Тэгээ энэ бол шууд Улаанбаатар хот дээр дид бүтц дээр нь одоо улам их одоо хүчин чадлыг энэ дээр нь одоо ачаалал өгдөг. За тэрээс мэ ядуурлыг нэмэгдүүлдэг. Аймаг орон нутгаас ирж байгаа хүмүүс маань ерөөсөө амжиргааныхаа бүхэл боломжийг алдчихал ярьж ин гэсэн үг шүү дээ. Тэгэхээр Улаанбаатар хотод ирээ шууд ажилд ороход их хэцүү ба дахиж бид нар чадварч сурах ажилд оруулахын дэмжлэг үзүүлэх шаардлагатай болдог. За газар олголтоос ахвалаа. Тэм учраас бид нар хөдөөгийн сэргийлт айлхаар иргэдэд хөдөөр нутагт очиж ажиллах амьдрах нөхцөл болцын хангай гэж төр засгаас дэмжлэг үзүүлж байгаа бодлого явуулж байгаа цаг үед бол хөдөөнөөс буцаж яг ийм одоо нөхцөл байдлаас үүдэд хурж ирж амьдрах энэ бол урсгалыг бол бид нар айлхаар эсрэг дэмжлэг үзүүлж ажиллах хэрэгтэй. Тэмч учраас төр засгаас энэ зудын нөхцөл байдалд бид нэгдүгээрт бол дэмжлэг үзүүлэх хэрэгтэй. Хоёрдугаарт хөдөөр нутагт амжирч байгаа иргэдийн хувьд хэд хэдэн нөхцөл байдлаас үүдэд залуучууд нь хотод ирж байна тийм ээ. Сургууль соёлоод агаад за хөгжих боломж олцоогоо за ажил олдохгүй байна. Тэм учраас залуучуудын хувьд бол ажил орлоготой болохын хувьд тэгэхээр бид нар ажлын байрыг хөдөө орон нутагт нэмэгдүүлэх, ипотек орон судтай болгох. За дээрээс нэмээд боловсрол, эрүүл мэндийн үйлчлэгийг хөдөө орон нутагт нь бас мөн тэгш хамрагддаг. Тэг илүү Улаанбаатар хотод зайлшгүй ирж сайн боловсрол авдаггүй байх энэ одоо хууль эрх зүй за дээрээс нэмээд төсвийн дэмжлэг үзүүлэх хэрэгтэй. 2024 оноос ахвуулаад хөдөө орон нутагт ажиллаж байгаа за бүр суманд ажиллаж байгаа төрийн албан хаагчдын цалингийн цалинг 40% нэмэгдүүлж бид нэр тооцлоо. Сая ПИСА-гийн үнэлгээнээс бас харагдлаа шүү дээ. Хөдөөгийн хүүхдүүд бол хотын хүүхдүүдээс 2.5 жил явах зорилттой байна. За бид нар гэтэл улс орон даяараа бид нар ахаад Европоос ахаад дахаад явах зорилттой байна. Тэгэхээр бид хөдөө орон нутагт илүү очиж төрийн албан хаагчд очиж ажилладаг. Тэгэхээр бид нар өнөөгээ дагаа төрийн албан хаагчдын цалин хангамжийг сайжрахаар тэнд бас төрийн үйлчлэгээний чанар хүртээмжийн сайжирдаг. Үнийгээ дагаа хөдөө орон нутгаас хүүхдүүд, залуучууд гэр бүлэрээ хотод ирж одоо амьдрахгүй тэндээ эрүүл мэндийн боловсролын үйлчлэгээ төрийн үйлчлэгээ тэгш хүртэх бас энэ боломжийг бид нар нээж өгөр бас ажиллаж байна. Энэ жилээс өнгөрсөн жилээс ер нь бид нар энэ одоо хөдөөгийн сэргийлт хөдөө орон нутг руу ипотек, ажлын байрыг бий болгох бизнесийг бас хөдөө орон нутг руу очиж нэг энэ боломж олцоог нэгтрүүл нийлээдгүй ажиллаж байна. Монгол улсыг ер нь халамжийн улс болчлоо гэж байгаа. За хүүхдийн мөнгө авч байгаа бүлгээр тооцох юм бол одоо хүүхдийн мөнгө олголтыг 100% болгосон учраас бүгдээр халамжинд өртөж байгаа гэдэг статистик сонин гарах гээд байгаа. Тэр хүүхдийн мөнгөийг асуул ер нь Монгол улсын хүн амын хэдэн хувь нь одоо халамж явж байна. Хүүхдийн мөнгөийг хасах юм бол энэ тоол арай бага гарна. Гол нь бид нар энэ халамж гэдэг юмнуудаа одоо бид нар халамжийн тухай хуулийн үзэл баримтлыг батлуулад халамжийн тухай хуулийн бас өөрчлөлт оруулах гэж байна. Жишээлбэл одоо манай халамжийн бодлого дотор алтартхийн одон халамжийн хөтөлбөр гэж байна. Тэгэхээр уг нь бол энэ бол хүн амын одоо хөгжлийг те өсөлтийг дэмжиж байгаа бодлого байхгүй. Гавиатуудад олж олгож байгаа цол хэрхэм за энэ ч гэсэндээ одоо ингээд бас хөдөлмөрийн хамгааллын сайдын хуучин багц нар явдагс бид нар сая энэ нүнийг бол сайд болгоны багц нар тавьж өгдөг болчлоо. Яг үүнтэй адилхан бид нэр хүүхдийн мөнгө одоо цалинтай ээж хөтөлбөр байдг юм уу те за дэрэс нэмээд одонтой ээжүүд гэдэг ингээд хүн амын өсөлт хөгжлийг дэмжсэн бодлогуудыг бид нар халамжийн бодлогоос ер нь бол гаргах хэв. Энэ нь бол халамжийн бодлого биш. Халамжийн бодлого бол яг нэн шаардлагатай айл өрхүүдэд хөгжлийн бэрхшээлтэй сүүл иргэдэд байдг юм уу олгодог ийм дэмжлэгүүдийг бид нар тооцож үүсгэх хэв. Тэгэхээр манай одоо яг нэг халамж нь хамрагдж байгаа гэдэг нь энэ тоог бид нар цаашгаа цэвэрлэх бодлогоороо бид нар энэ нэг хоёр тустай гаргах ер нь зайлшгүй шаардлага үүсчихэд манай хүүхдийн мөнгөийг аваад үзгээр манай нийт хүн амын 60 гаруй хувь бараг 70% нь гэдэг ингээд хамрагддаг болчоод байна. За дээрэс нэмээд бараг л ер нь нөө 18-аас доошны хүүхдтэй гэхээр айл өрхүүд мань ихэнх нь болчоод байгаа шүү дээ. Тэгэхээр ахмадууд за хүүхдгүүд залуучууд л бараг гэр бүлийн хувьд үнийн гадна үлдчихэд байгаа. Хамгийн чухал нийгмийн хамгаалал бол хөдөлмөр хөлт байдаг. Нөрөлбөл хүн өөрөө хөдөлмөр хөлтлээд орлоготой болсон цаг байгаа цагт халамжинд хамрагдах хэрэгцээ шаардлага бол багасх ёстой. Тийм учраас хөдөлмөр нийгмийн хамгааллын амнаас сая одоо манай ажил олгогчдтой үйлдвэрчний нэмэлтэд бид нэр 2023 оны 7 сард 3 талт хилцээр 3 жилийн хугацаанд байгуулсан. Дараагийн 3 жилийн хугацаанд хөдөлмөр хөлтийг дэмжих за нийгмийн хамгааллыг сайжруулах үрэнд бид хийх хамгийн том асуудал бол хөдөлмөрийн ботлох. Одоо ингээд аад үсэх юм бол Монгол улс
тэгтэй сургуулийн таа бол баг 100-аа тэгтэй сургууль байна. Хүн амийнхаа тоонд харьцуулах юм бол бид нэр тэгтэй сургуулиар их өндөрт ордог гэсэн юм. Эндээс 18 нас хүрсэн бараг л хүүхд болгоно л ихтэй сургууль руу орчин гэсэн мөртлөө харамсалтай нь манай залуучуудын хөдөлмөр эрхлэлтийн төвшин залуучуудын ажил хөдлийн төвшин бол улсын дундчаас 2-3 дахин өндөр багт. Тэгээс сүүлийн үед эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлт бол бас ингээд буурсан чиг хандлагатай байгаа. Тэгэхээр оюутны ширээнээс хонхны баяраа хийгээд ажил хөдлийн одоо нийгэмд эсэж орчих гээд байдаг. За энэ бол ерөөсөн манай зах зээлийн хөдөлмөр эрхлэлтийн эрэлт нийлүүлэлт хоорондоо уулзахгүй байна гэсэн үг. Тэгэхээр энэ хүрээнд бид нар бас нэлээд томоохон хэмжээний сая судалгааг хийж харлаа. Тэгэхэд эрэлт бол ямар тал дээр үүсэж байна гэхээр техник тоног төхөөрөмжийн операторууд за Монгол улсаас уул уурхай салбар болж байгаа учраас уул уурхай салбарт нэг ажлын байр бий болоход бусад салбарт 10 ажлын байр бий болдог. Энэ 10 ажлын байрлуу бид нар хэдвэл энэ уул уурхай салбар бол нийт хөрөнгө оруулалтын хамгийн татдаг салбар гэдэг. Гэтэл нийт ажлын хүчний 10% одоо хүрхгүй байгаа юм. Тэгэхээр бидний хувьд бусад ажлын байруудыг илүү их дэмжих бодлого явуулах хэрэгтэй. Төгсөж гарч байгаа оюутнуудын 4 оюутан тутмын нэг нь бизнесийн удирдлага, үйлчлэгний салбарт төсөж гараад байдаг. Эрэлт болохоор шал өөр салбарт үүсэтэн. Одоо бид нэр Монгол Улсын ерөнхийлөгчийн зүгээс хүнсний хувьсгал, эрүүл Монгол хөдөлгөөн гэдэг ингээд хүнс хөдөө ажилтны салбарт маш ажлын байр эрэлт хэрэгцээ өөрөө ирэхгүй бий болж байна. За дээрэс нэмээд Монгол Улсын хувьд уул уурхайн салбар за энийгээ дагсан бас зөндөө олон салбаруудад бас бий болж байгаа юм шиг. Тэгэхээр энд бид нэр хөдөлмөрийн бид нэр эрэлтэд нийцүүлсэн хөдөлмөрийн одоо зах зээлийн бэлтгэлийг бид нар бий болгох хэрэгтэй боловсруулалтын салбар. Энэ бол хамгийн сайн нийгмийн хамгааллын бодлого юм аа гэж бас хөдөлмөрийн хамгааллын бас үзэж үйлдвэрчний эвлэл, за ажил олгогч, Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимтай хамтран ажиллаж байна. Хөдөлмөр нийгмийн хамгааллын салбарт эргэцүү үед нэлээд том өөрчлөлт сая хийсэн гэж харж байгаа. Энэ бол нийгмийн даатгалын багц зүйлтэй холбоотой. Тэр бодлогын хувьд халамжаас одоо хөдөлмөрт шилжүүлэх ямар өөрчлөлт гарч ирж байгаа юм бэ? Одоо бол бид нэг 17% шимтгэл төлөөд эргээгээд 45% хүмүүст өгж байгаа тухай ярьж байгаа. Тэр энэ сан хизээ ингэ балансчих юм бол тийм. Сая 2023 оны 7 сард бид нийгмийн даатгалын багцуулыг батлуулж чадлаа. Тэгээ энэ бол манай эрхцүү хувьд баг 2005 оноос ахлах хөдөлмөр нийгмийн хамгааллын яам дээр ажлын хэсэг ажиллаад дуул эрхцүү томоохон шинжилгээ хийхээр ажиллаж явсаар байгаад 29 жилийн дараа буюу 94 онд батлагдсан байсан хууль сая 23 онд шинжилэн батлагдаж 24 оны 1 сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн. За энэ хуулийн дагуу бол бид нэр хуваарлтын тогтолцоо буюу өнөөдрийн шимтгэл төлж байгаа одоо шимтгэл төлөгчд 1.3 сая хүн байна. Эдгээр шимтгэл төлөгчдийн шимтгэлээс одоогийн 500 орчим тэтгэвэр авахчны тэтгэврийг тавьдаг. Тэгээ энэ бол өнөөдөртөө бол орлого зарлагын балансчад явдаг. За төрөөс бас олон хүмүүсийн шимтгэлийг хариуцдаг хүмүүс байдаг. Батлан хамгаалахын салбараас ахвалаа тийм. Тэгэхээр одоо бидний харж байгаагаар энэ хуваарлтын тогтолцоо бол явандаа бол хэцүү бол. Ягаад гэвэл өнөөдөр манай ахмадд бол нийт хүн амын 10 орчим хувийг эзэлж байгаа л нэг 15 орчим жилийн дараагаар манай ахмадын тоо бол нийт хүн амын 20% болох гэж байна. Тэгэхээр шимтгэл төлөгчд мань ирээдүйд ахмадуудынхаа тэтгэврийг төлөхөд ачаал нэгснэ гэсэн үг тийм. Тэгэхээр бид нэр хуваарлтын тогтолцооноос хуримтлалын тогтолцоо буюу эргэн та өөрөө өөрийнхөө нэр дээр хөдөлмөр хэлж байхдаа хэрэг хэмжээний хуримтлал үүсгэсэн байна. Тэрүнийг бид нэр К коэффициент тухайн үе актор тооцоогоор тооцоод танд буцаага тэрүнийг яг л нэг бодлын банкны хуримтлал шиг өөртөөхөө нэр дээр үүсгэсэн хуримтлал шиг буцаад тань тэрийг тэтгэвэр болгож олгодог болно гэсэн. Та хэрвээ их өөрөө өөрийнхөө нэр дээр их хуримтлал олгох юм бол их тэтгэвэр авдаг. Баг байх юм бол баг болгодог ийм тогтолцоор орчин. Одоо үеийн заавал төлж байгаа тогтолцооноос тусдаа төлсөн шимтгэлийг та ярьж байна уу? Тусдаа төлөх. Үгүй. Яг одоогийнхаараа ерөнхийдөө үргэлжлүүлээд явна гэсэн. За 1979 оноос хойш төрсэн хүмүүсийн хувьд бол ер нь бол нэрийн дансан дээр бид нар бичилт хийгээд явж байгаа. За өнөөдрийг хүртэл бол нийтдээ шимтгэл төлж байгаа хүмүүсийн нэр дээр бол бараг 27 орчим их найдын бичилт бол үүссэн байна гэсэн. За ингээд үүнээс цааш бид нар 24 оноос ахуулаад бид нар аажим аажимдаа мөнгөжүүл гарах хэмжээг авч байна. Энэ жил зөвхөн 2% мөнгөжүүлэхэд бараг 400 тэрбум төгрөг болчихно. Бараг 400. Тэгэхээр өөрөөр хэлбэл 400 тэрбум төгрөгийг бид нар шимтгэл төлсөн хүмүүсийн шимтгэлээс за энэ мөнгөнд ерөөсөө гар хөрөхгүй шүү. Тэтгэврт буцааж гарахгүй шүү. Энийг яг мөнгөн дүн хэлбрээр нь хадгалаа шүүгээд тухайн хүмүүсийн нэрийн дансан дээр бид нар мөнгөн хэлбрээр хадгалчихна. За мөнгөн хэлбрээр хадгалаад үүсгэхээр энэний яар сайн тал нь гэх юм бол бид нар нэгэнт таны нэрийн дансан дээр мөнгөн хэлбрээр байршиж эхэлж байгаа учраас үүнийг
жишээлбэл банкнд оролцуулаад энэ хүний нэр дээр төчний төрөний хуримтлал үүссэн. Энийг ипотекэнд гэдэмүү боловсрал эрүүл мэндийн хэмтэлэн бусад нэн шаардлагатай иргэдийн одоо шимтгэл түлэгчтэй хувь бид нар ярьдаг шүү дээ. Тэгэхээр ийм үйлчлэгэнд бас одоо зарцуулах хамрагдуулах нь боломж болцоог бид нар бас нээж өгч юм гэсэн. За нөгөө талдаа бид нар олон их хүсрээс бас шимтгэл төлөгчд маань тэтгэр авах боломж олцсон бий болчихно. Аа одоо бол ганцхан төрийн одоо сайн дураар юм уу альбан журмаар төлж байгаа тэтгэврийн сангасаа л ганцхан тэтгэр авч байна. За бид нэр тэтгэврийн хувийн тэтгэврийн одоо эрхцээ орчин бас бий болгож байна. За ингэснээр хувийн тэтгэврийн сангаас бас хүн тэтгэр авах боломж олцсон бий болж байна. За энийг манай ажил олгогчид ялангуяа одоо зарим салбарын ажил олгогчид бол үнэ хөлөгчсөн олгогчид. Тэгээ банкуд бас сайн ажиж байна. Яг бол энэ бол ажил олгогчдын зүгээс ажилчдаа доктор сурчлалтаа ажилуулах том хэрэгсэл болдог. Та тэтгэл төлчих, би таны та хэрвээ цалингаасаа тэтгэл төлөх юм бол би бас тэтгэл төлөйгээд хоёр талаасаа хуваагаад төлөөд тухайн хүний нэр дээр доктор сурчлалтаа ажилуулахад одоо хоригтлал үүсэж байна гэсэн үг. Тэгэхээр ажилтан хүн гэсэндээ ажилтаа бол доктор сурчлалтаа ажиллах илүү их энэ сайн хөшөөрөг болж өгдөг. За одоо дэрэсэн мэд энэ бол бас их одоо сайн санхүүгийн хэрэгсэл болдог. За бидний зүгээс ялангуяа иргэдийн зүгээс тэгэхээр та усад төлсөн тэтгэврийн сангаасаа гадна ховийн одоо тэтгэврийн сандар төлсөн тэтгэврийн сангийн хоригтлаас гэдэг ингээи хоёр талаас тэтгэр авах хэрэгцээ орчин бас бий болж байна. Ер нь бол Монгол хүн дунджаар нэг 25 орчим жил шимтгэл төлж байна. Тэтгэврийн шимтгэл төлж байна. Хэдэн жил авч байна? Аа дунджаар эмэгтэй хүн бол 22 жил авч байна. Эрэгтэй хүн 16 жил авч байна. За энэ авч байгаа тоон бол жилээс жилд нэмэгдэж байна. Яг бол Монгол хүний дунджаар наслалт дунджаар 3 сараар уртсаад ингэж явж байгаа. За явандаа бол энэ бүх уртсан эрүүл мэндийн оо тусламж үйлчлэгээ сайжрах тусам ингээ уртсаад явдаг байгаа дэлхийн чиг хандлага. За бид нэр төлж явах явцдаа гэх юм бол нэхүүл их баг бол баг цалингаас тэтгэврийн шимтгэлд 17% төлдөг. За бусд нь бол үйлдвэрлэлийн асуудал за эрүүл мэндийн даатгалд гэхэд 4% төлж байгаа тийм ээ. Ажиллуулагч ажилтан дундаасаа нийлээд. За ингээд буцаад бид нэр тэтгэврээ тооцоолоод одоо авах болоход хамгийн өндөр 5 жилээд дэсээ сонгоод 45% тооцож авдаг. За үүнээс илүү жил ажилласан байх юм бол жил болгонд нь 2% нэмэг. Жишээлбэл 21 жил ажилласан байх юм бол 47% таны хамгийн өндөр 5 жилээс чинь тооцож өгнө гэсэн. Тэгэхээр мэдээж 17% та төлсөн. А буцаад авахтаа 45% тооцож авна гэсэн. А явандаа бол энэ оо ямар болох вэ гэхээр та өөрийнхөө нэрийн дансан дээр хэрэг хоригтлал үүсгүүлсэн. За тэр үед жишээлбэл Монгол хүний эмэгтэй хүний дундаж наслалт 25 жил болсон байх юм бол таны оо нэрэн дээр үүссэн хоригтлыг мэдээж инфляци центрийг нь тооцоод 25 жилдээ хуваагаад энэ бол таны тэтгэвэр болно гэдэг ингээд тооцоод явна гэсэн. Тэгэхээр өнөөдөр шимтгэл төлөхгүй байна гэдэг үл эсвэл багаар төлнө гэдэг үл ирээдүйд та баг тэтгэвэр авахл ийм л одоо өөр өөрийнхөө нэр дээр хоригтлыг үүсгэсэн байна гэсэн. Цалин тэтгэвэр тэтгэмжийг 4-р сарын 1-ний өдрөөс эхэлж нэмгэж байгаа. За 6 сар сонгуул байгаа учраас сонгуул өгцөн нэмэгдлээ гэж хүмжлээд байгаа. А гэтэл нөгөө талдаас энэ одоо юу гэдэг нь шууд инфляци цохилт болохоор нэг удаагийн нэмэгдэл биш. А доктортой ажилласан бол өсдөг. А эдийн засгийн инфляцитай ажилласан цохилт хөөргөө бэжэж жинхэнэ одоо гол утга учир ачаалбагдлын харагддаг. Энэ таны яриад байгаа сайн эргэцүүлэн цогцолтод яаж туссан юм бэ? Сая бид 2023 оны 7-р сарын 1-ээс төрийн албан агшийн цалинг дунджаар 40% нэмлээ. Ер нь төрийн албан агшийн цалин улсын дундад цалингаас бол бага байгаад байдаг. За ингээд сүүлдээ энэ бол бид нэр 2018 оноос энэ жил болгоо ер нь төрийн албан агшийн цалинг нэмэгдүүлж явсан. Дунджаар 8 орчим хувиар нэмэгдүүлжсэн. За цар тахал ковидоос үүдэл бид нар 21 онд одоо бол нэмж хатаагүй байсан. 21 онд нэмж чадаагүй, 22 онд нэмж чадаагүй. Харин ахмадын тэтгэврийг 22 онд тэтгэврийн доод хэмжээ 42% нэмэгдүүлсэн байдаг. Төрийн албаагчдын цалин бол бид нар нэмэгдүүлж чадаагүй. Ингээд явсаар байгаа төрийн албаа одоо албанд доктор сурчлалтай ажиллах хүсэл эрмэлзэл бас бага болсон. За тиймээс үүдэд бид нар сая төсвийн орлого сайжирсан. За 23 онд бас хил нэгдээ төсвийн орлого сайжраад арилгатаа тэмцсэн. За үүний үүднээс одоо төсвийн орлого сайжирсан орлогыг нэн төрөнд төрийн албан агшийн цалин дунджаар 40%, за тэтгэврийг дунджаар 24% нэмэгдүүлсэн байна. Хоёр янзаар нэмэгдүүлэх арга хэмжээ авсан. Нэг нь итгэлцүүрээр, нөгөөх нь болохоор 10% нэмэгдүүлэх арга хэмжээ авсан. За үүний одоо үр дүнд манай тэтгэврийн дундаж тэтгэвэр бол 550 орчим мянган төгрөг байжгаад 670 80 мянган төгрөг орчим
болч нэмэгдсэн. За саяхан нэмсэн учраас 2023 оны 7 сард нэмсэн учраас дараагийн нэмэгдлийг бид нар жоохон одоо зайтай хийхгүй бол энэ бас инфляцтай хүчтэй нөлөөлөх гээд байдаг. Маш олон хүмүүс тэгж ярьдаг шүү дээ. Тэгээд ингээд цалин нэмэхээр тэтгэвэр нэмэхээр нөгөө талдаа барааны үнэ нэмэгдээд байна шүү дээ. Тэгэхээр бид нар Монгол банкнаас хийсэн судалгаагаарч гэсэн дээр энэ нэмэгдлийг нэг удаа их нэмэх биш аль болохоор зайтай одоо баг багаар нэсгүүл нэмэгдүүлэх арга хэмжээг авъя гэд 23 оны 7 сард бол яг ч аргагүй бид төр албагчдын цалин 2 жил өнгөцсөн байсан учраас бас өргөтэй нэмэгдүүлэх арга хэмжээг авахгүй болохгүй бас. За ингээд бид 23 оны 7 сараас нэмэгдүүлсэн учраас 24 оны 4 сарын 1-ээс гээд яг төсвийн орлого бас тэр үеэс эдийн засгийн төвчөө чигдэлтэй бас сайжирч эхэлдэг. Инфляцтаар үзүүлэх бас нөлөөлөл нь арай бага бах бас юм одоо байгаа учраас төрийн албаагчдын цалин 10%-аар за манай тэтгэврийг бол 100 мянган төгрөгөөр нэмэгдүүлэхээр төсөвт тусгаж шийдвэрлэгдсэн байна. Аа. Халамжлах ёстой нийгмийн бүлэг гэж байдаг. Жишээлбэл одоо хөрөнгө бэрхшээлтэй иргэдч гэдэг юм уу тийм. Аа гэхдээ энэ иргэдийн орлогыг халамжаас өөрөөр яаж дэмжиж болох вэ? Тэр бодлогын нэг чухам юу вэ? Юу байна одоо яамн дээр? Нөө хөрсөн бэрхшээлтэй иргэдийн хувьд мэдээж халамж бол чухал. За яах ч аргагүй хөдөлмөр эрхэлсэн ч гэсэндээ яг иргэдтэй одоо бусад хүмүүстэй адилхан заримдаа өдрийн 8 цаг 10 цаг ингээ ажиллахад бол бас амаргүй байдаг. За дээрэс нь нэмээд өмнө хэлэхэд манай нийгэмд гудамж талбайч гэсэндээ хөрсөн бэрхшээлтэй хүн битэл одоо орчноосаа гарахад төрийн зарим хүчлийг авахд хүүхдүүд нь сургууль сайд тамрагдхад энэ төр бас амаргүй барилга байгууламж гудамж талбай нийтийн тээврээс авахгүй. Тийм учраас бид нэр хит хитэ арга хэмжээг авч байгаа. Нэгдүгээр сая бид 5 аймагт хөрсөн бэрхшээлтэй хүний юм хөрсний төвийг бас байгууллаа. За энэ төвд бол нэгдүгээр хөрсөн бэрхшээлтэй иргэд маань хөдөлмөр эхлээд байдаг юм уу? Одоо ингээд нийгэмдний харилцаанд ороход бас зайлшгүй бийтэн амьдрах тусламж дэмжлэг за дэрэс мэд хөшлийн үйлчлэгийг авах сургалтанд хамрагдах хөшлийг авах зайлшгүй шаардлагатай байдаг. Цэргийн засаг зарим эмчилгээ үйлчлэгнүүдийг авах шаардлагатай байдаг. Хөшлийн бэрхшээлтэй хүн хөдөө орон нутгаас хотод ирж энэ үйлчлэгээ протез орт бэдэ засуулдаг янзлууд хийлгүүлдэг үйлчлэгийг авахд бол хүнд байдаг. Тийм учраас сайн бид нар бүсчлээд 5 бүсэд ийм төвийг нэлээ. Одоо дахиад 4 бүс тийм төвийг байрш байгуулах гэж байна. Улаанбаатар хотод мөн одоо 2 ийм төв шинээр бас байгуулагдаж байна. За үүнийгээ дагаад бид нар хөдөлмөрлөлтийг бас цаашгүй дэмждэг. За манай хөдөлмөрлөлтийг дэмжихэд бол 2024 онд 14 тэрэм төгрөг тавигдаж байна. Хөшин бэрхшээлтэй иргэдийн бизнес одоо бизнес эрхлэлтийг дэмжих за ийм хөшин бэрхшээлтэй иргэдийн бизнест одоо зээл олгох гэх мэтчлэн байдлаар бол жилд ер нь 10 тэрэм төгрөгийг бид нар тусгаж явж байна. 2023 онд тэр нэг 12 орчим тэрэм төгрөг байсан. Нэмэгдээд 14 тэрэм төгрөг болж нэмэгдэж байна. За сая манай хөшин бэрхшээлтэй иргэдийн байнгын асаргааны тэтгэмж гэж байдаг. Хөшин бэрхшээлтэй байнгын асаргаа шаардлагатай хөшнөстэй хүн болон хүүхдээ асарж байгаа эцэг эхчүүд 85,100 төгрөгөөс 123,000 төгрөг авдаг гэсэн. За өнөө бид сард. Тэгээ энэ хүн ингээд нэг хүн бол ерөөс хөдөлмөр эрхлэл боломжгүйгээр гэхдээ хөшин бэрхшээлтэй хүн нэ байдг юм уу? Байнгын асаргаа шаардлагатай хүн асарна гэсэн. Энийг сая 2023 оны 7 сарын 1-ээс 2-оос 3 дахин нэмэгдүүлж 275,000 төгрөг болгож бид нар нэмэгдүүллээ. Тухайн үеийн одоо хөдөлмөрлөлтийн одоо төвшний цалин хувьсны хамгийн доод хэмжээний талаар бид нар тооцож бас нэмэгдүүлсэн. Энэ өмнөөс гадна 2024 оны 1 сарын 1-ээс хөшин бэрхшээлтэй хүүхдэд асарч байгаа эцэг эхчүүдийн тэтгэврийн шимтгэлийг төрөөс даадаг болж байна. Ягд бол энэ хүмүүс бол тэтгэврийн насандаа хүрээд халамж авдаг хүмүүс хэдийгээр одоо өөрөө бол хөшин бэрхшээлтэй хүн биш гэсэндээ хүүхдээ асарсаар байгаад хөшин бэрхшээлтэй асарсаар байгаад ажил эрхлэх боломжгүй байсаар байгаа тэтгэврийн насандаа хүрэхэд шууд халамжийн иргэн болж хувирах гэдэг тийм учраас шинэ хуулиар ийм зохицуултуудыг хийж өгсөн. Гэтэ иргэдийн зүгээс бол хамгийн чухал асуудаг зүйл бол хөдөлмөр эрхлэлмээр байна. За бид нар ажлын байран дээр тохиргоо одоо зайлшгүй хийх хэрэгтэй болдог. Сонсголын бэрхшээлтэй хүн, харааны бэрхшээлтэй хүн гэхэд манай сүүлийн үед ажлын байрууд бол манай ажил олгогчид бол үүн дээр маш их нааштай ханддаг болсон. Манай хөшин бэрхшээлтэй иргэдийн агентлагаас ажил олгогч нартай очиж сургалт хийдэг. Одоо сонсголын бэрхшээлтэй хүнд ийм техник тоног төхөөрөмж хэрэгтэй, харааны бэрхшээлтэй хүнд ийм техник тоног төхөөрөмж хэрэгтэй. Тэрэн зэрэгтэй хүн зориулж танах орох гарах одоо гарцаа нойлоо байдг юм уу? Ингээд засаж янзлах хэрэгтэй байна гэд ингээд зөвлөгөө өгөхөд манай ажил олгогч нар бол хүн дээр маш их нааштай хандаж бас дэмжлэг үзүүлээд хамтран ажилладаг байна. Хүүхэд хамгааллын төсөв нэмэгдсэн. Зөв төсвийг ингээд нэмэхээр хүмүүс
дотор төлөвчдөө ясаа хөл. Тэгвэл үр дүн юу байгаа бэ? Хүүхэд хамгааллын зэр төсвийн нэгэн нэмжлэл ямар үр дүн гарсан бэ? Ерөнхийдөө яг хүүхэд хамгааллын чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа төрийн байгууллагуудын жишээлбэл удирдлагуудыг яаж томилдуу гэхээр нэг цөөх баригч ч юм уу эсвэл олол нэг нам нэг үл тоосон эсвэл олол нэг тийм шиг анхаарал хандуулаа гэм шиг томилгоонууд яваад тахлаар бас сэтгэл өмжил төрхгүй талтай харагддаг. Манай хүүхэд хамгааллын тухай хууль бол хайрцангуй шинэ хууль. Түүнээс өмнө л хүүхдийн эрхийг хамгаалах тухай хууль гэж илүү тунхаглан шин чанартай хуультай байсан. 2016 оноос бид нар хүүхдийн эрхийн тухай хууль, хүүхд хамгаалах тухай хууль гэдэг хоёр тустай хуультай болсон. За хүүхд хамгааллын тухай хууль бол илүү их хамгаалалт шаардлагатай хүүхдүүдэд хамгааллын процесс хэрхэн ажиллах вэ тустай вэ гэдэг илүү их процессын шин чанартай хууль байсан. Уг нь бол хүүхэд таам хамгаалагдах тустай гэхээр гэр бүлдээ эцэгхийн анчууд. Харамсалтай нь яг нэрхэн зөрчигдөд байгаа хүүхдүүд ихэнх нь гэр орондоо гэр орчиндоо тий гэр орондоо одоо хүчрхийлэлд өртдөг үл хахалтанд өртдөг за одоо шим тэжээлийн дутагдлалд ордогч байдаг юм уу туралд ордог ийм байдалтай байгаа даа. Манай хүүхд хамгааллын төсөв сүүлийн бараг 3 жил орчим нэмэгдээгүй байж байгаа. Сая 24 оноос нэмэгдсэн. За үүн дээр яг ч аргагүй одоо хүүхд хамгааллын төрийн нэг цэгийн үйлчлэгээнүүд хүүхд хамгааллын төвүүдийн тоо бол 2017 онтой чөлөөл харьцуулах юм бол 5 дахин нэмэгдсэн. Тэгэхээр тэнд очиж үйлчлүүлж байгаа хүүхдийн тоо харамсалтай гэхдээ бууж өгөхгүй байна. Энэ бол дэлхийн дээрээ болсон цар тахал ковидын үед одоо хэрэгтэйлт ядуур стресс энэ бүгдээс үүдээд нийгмийн сэтгэл зүйнхээс үүдээд тус энэ хүүхдийн эсрэг үлдчихэж байгаа гэмт хэрэгүүд бас нэлээд үн нэмэгдсэн. Манай Монгол улс ч гэсэн бас нэмэгдсэн. Тоо үзүүлэлтүүд бас гарсан. За мөн дээрээс нэмээд бид нар энэ хүүхд хамгааллын үйлчлэгэнд оролцдог олон талууд байдаг. Жишээлбэл хүүхдийн одоо шаардлагатай тохиолдолд тухайн хүүхдэд хуульч авч өгөхөд бид нар энүүнийг хүүхд хамгааллын зартлаас гаргадаг гэж байна. Ингээд энэ зартлууд нэмэгдсэнтэй холбоотойгоор бид нар үнийг үл нэмжин. Гэхдээ Монгол хүний улсын хүн амын 3/1 нь хүүхдэд 1.2 сая хүүхдүүдийн одоо 38 орчим хувь нь бол нийгмийн халамж хамгаалалт шаардлагатай айл өрхүүдэд өсөж байгаа юм хүүхдүүд байдаг. За бид нар шинэ хуулийг дагуулад хүүхд болгон хүүхд хамгааллын ийм одоо цахим бүртгэлтэй болъё гэж байгаа. За ингэснээр зарим хүүхдүүд бол үргэлж ногоон төлөвт байх боломжтой. Хүүхд хамгаалалт шаардлагагүй одоо хүчрхийлэлд өрчлөг хүүхдүүд. Зарим хүүхдүүд бол шаар төлөвт байх хүүхдүүд байх ба анхаарах. Анхаарах хэрэгтэй. За зарим хүүхдүүд бол улаан түвшинд. За ийм тохиолдолд одоо бол яагаад гэдэг вэ гэхээр тухайн хүүхэд хөдөө орон нутагт хүчрхийлэлд өртөж байгаа. Хотод нүгэд ирэхэд бид нар тэр хүүхдүүдийг мэддэггүй. Тэр хүүхдүүд дараагийн хүчрхийлэлд өртөж тухайн сургуулийн бид юм уу хорооны нийгмийн ажилтан мэдхээс нааш мэддэггүй. Тэгэхээр тухайн хүүхдүүд ийм хувийн хэрэгтэй цахим хэрэгтэй үргэлж явна. Дараагийн сургуультай бүртгүүлэхэд бид юм уу шууд сургууль нь тухайн хорооны иргэн тойрных нь одоо цагдаагаас ахуулаад бүгд энэ бүртгэл давна гэсэн. Тэгээд энэнд хорооны нийгмийн ажилтан за дэрэс нь цагдаа сургуулийн нийгмийн ажилтан гэдэг ингээд бүгд энэ хүүхдүүдийг хамгаалдах шаардлагатай. За мөн бид нар 2016 онд ийм хуультай болоод бүтэц тогтолцоотой болсон ч гэсэн одоогор бол суманд хүүхд хамгааллын ажилтан гэж байдаг. Тэгэхээр ингээд олон зөрчлүүдийг харахад харин тийштэй ийм юм болоод байдгийг штэ гэсэн төгсөл байдалтай байгаа гэдэг. Тэгэхээр шинэ хуулиар сумд маань ийм нийгмийн ажилтантай болох гэж байна. За заримдаа манай сум хүн амын тоо харьцангуй бага ч гэсэн жишээлбэл сая дорногов замын үд гэж яхад хүн амын тоо бага ч гэсэн тэрүүгээр зорчиж өнгөрдөг хүний тоо их байдаг учраас ер нь гэмт хэрэг зөрчил осол аваараас их гарах гад байдаг. Тийм учраас үүнийгээ бас бид нар харж одоо нийгмийн ажилтнуудын хүүхдийн асуудал хариуцсан нийгмийн ажилтнуудын тоог нэмэх шаардлага. Гэтэ энэ бол харьцангуй манай Монгол улсад шин тогтолцоо, шин салбар учраас бид нар одоо жишээлбэл шин хууль хэрэгжээд энэ онд ирэх онд төгсөх бүх нийгмийн ажилтнуудыг авсан ч гэсэндээ дутагтаар байна. Тэгэхээр тийм их энэ салбар өөрөө хүний нөөцийн дутагдлалд орсон. Гадаад дотоод төгсөөд ирж байгаа. Жишээлбэл одоо хүний хүмүүс хүүхдүүдэд ч гэсэндээ миний хүү гадаад нийгмийн ажилтнаар төгсөөд ирээ. Хүүхд хамгааллын чиглэлээр тусгай хэрэгцээд боловсруулаад төгсөөд ирээ гэж бараг төгсөх нь хаврхан байгаад байгаа. Тийм учраас бид нар энэ чиглэлийн боловсон хүчнийг бэлтгэх үстэй ашиг шаардлага. За. Та бүхэн ярилцах цагийн түрээд дуусч байна. Ярилцах сэдв өргөн байлаа. Эргэлж байгаа асуудал бас нэлээд их байгаа учраас. За, цаг зав гаргаж ирэх студид ирсэн танд баярлалаа. Ажил нэмжтэй. За, баярлалаа. За, үзэгч танаар үзэгч та бүхэнтэй улсын хурлын гишүүн хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд булган туяа уулзаж ярилцлаа. Би цаг үеийн сэдвээр ярилцсан юм аа. За, ингээ анхаарлаа хандуулж хамт исэн үзэгч та бүхэнд баярлалаа. Анхаарлаа татсан танд баярлалаа.